За энэ хуулийн 2 дугаар зүйлд соёлын үеийг хамгаалах тухай хуультай одоо уялдуулна гэж заасан байна л та. А гэтэл одоо яг соёлын тухай хууль хилцэгдээд явж байгаа боловсрол шинжлэх ухаан, соёл спортын байнгын хорон дээр. Тэгэхээр энэ соёлын үеийн суурь хууль чинь өөрөө соёлын тухай хууль. Энэ нь яг одоо өөрчлөгдөж шинжлэхдэг гэдэг ингээ хилцэгдээд явж байгаа. Тэгэхээр энэ соёлын тухай хуулийн ажлын хэсэгтэй ч юм уу те энэ хуулиа уялдуулах талаар ярилцсан уу, уулзсан уу гэж би нэгдүгээрт асуумаар байна. А хоёрдугаарт музейн тухай хууль одоо бас яг хилцэгдээд явж байгаа. Тэгэхээр энэ Эрдэнэс гэдэгт бол түүх соёлын хосгүй үнэт дурсгалт зүйл бас орно гэж байгаа. Тэгэхээр энэ бас музейн тухай хуультай уялдах шаардлагатай. Энэ хууль нь одоо яг одоо босруулагдаад явж байгаа. Тэгэхээр энэ одоо хуулийн үзэл баримтлалын авч үзэж энтэй тусгасан уялдуулан тусгасан зүйл байгаа юу гэж бас асуумаар байна. За дээрэс нь энэ хэсэг нь бол боловсрол соёлын шинжлэх ухаан спортын байнгын хороогоор орох ёстой гэж би үзэж байна л та. Тэгэхээр энэ байнгын хороогоор одоо оруулж хилцүүлэх та ёстой гэдгийг энийг бол би санал гэж хэлмээр байна. За дээрэс нь энэ соёлын сайд одоо энэ бас тодорхой зүйлүүдийг хамтран тогтооно гэж юм л та. Гэхдээ энэ түүх дурсгалын зүйлийг одоо мезолити үеийнх юм уу юу юм бэ гэдгийг маш нарийн экспертүүд тогтоодог. Тэгээ одоохондоо манад яг энийг бол тогтоох тийм чадвартай лаборатори, тийм туршлагатай, мэдлэгтэй экспертүүд ч гэсэн байхгүй байгаа. Тэгэхээр энийг яаж зохицуулах юм бэ гэж бас асуумаар байна. За, бием зохицуулагч, хууль санаачлагч, сандгийн бием зохицуулагч. Тэгэхээр соёлын тухай хуультай уялдуулах асуудал ярьж байна. Тэгэхээр хил зэсэг шийдэгдэж байгаа. Хил зэсэг дэмжигдээд явах юм бол за эдийн засгийн байнгын ороос ажлын хэсэг гарч ажиллах байх гэж бодож байна. Энэ явцтай одоо бас толгойдох байнгын хороогоор хилэлцүүлэх, холбох байнгын ороодын саналыг авах зам уу одоо шаарлалтаа хуулиудтай уялдуулах хооронд нь давхардал хийдлэг болох тал дээр бас ажлын хэсэг ажиллаад явчих бололцоотой гэж үзэж байгаа. За музейн тохиолч бас ялгаа байхгүй. А энэ Эрдэнэсийн сангийн тухай хууль маань үндсэндээ Монгол улсын Эрдэнэсийн санд бүртгэгдсэн. За Монгол банкн дээр хадгалагдаж байгаа болон иргэд аж ахуй нэгжлэр хадгалагдаж байгаа байгууллагууд дээр одоо музейд байж байгаа байж болно, иргэд дээр байж байгаа байж болно. Энэ одоо Эрдэнэсийн санд бүртгэгдсэн Эрдэнэсийг зохицуулахтай холбоотой хууль аа. Тийм болохоо дагаад мэдээж манай одоо олон музейд дээр бас Эрдэнэсийн санд бүртгэгдсэн одоо бас бүтээлүүд Эрдэнэсүүдэд хадгалагдаж байдаг энэ хуулиар зохицуулагдана. Тийм болохоор зайлшгүй бас музейн тухай хуультай бас холбогдоод явна. Музейд байж хадгалагдаж байгаа тэр Эрдэнэсийг одоо хэрхэн яаж зохицуулах вэ гэдэг асуудал маань энэ хуультаас холбогдно. Тийм болохоор бас энэ асуудлыг бол боловсон соёлын шинжлэх ухааны байнгын орос хилэлцээд явах нь зөв байхаа. Эндээс бас тодорхой хуулиуд дээр уялдуулах тал дээр бас анхаарах нь зөв байхаа. Бидний өргөн барьсан дагалт хуулийн дээр бол энийг бас уялдуулах тал дээр бол тодорхой зохицуулт байхгүй. Өнөөдөр хүчин төгөлдөр үйлчлж байгаа соёлын үеийн тухай хуулиараа зохицуулна гэж орж ирсэн. За тэр Эрдэнэсийн насжилт болон үнэлгээтэй холбоотой асуудал дээр яг өнөөдөр Монгол улсад бол яг тийм мэрэгжлийн бод үнэлгээ хийдэг бол тийм хүн байхгүй байгаа. За мэрэгжлийн комиссиудаа гаргадаг насжилтыг тогтоох асуудал ялангуяа одоо нэлээд хүндрэлтэй төвөгтэй асуудал байдаг юм байна лээ. Тэгэхээр одоо тэр төрийн захиргааны зөв байгуулах соёлын асуудал эхэлсэн. А түүндээс одоо эрдэмтэн судлаач, тэр археологч, төвөгчд одоо юу гэдгийг те энэ бүгдийг оролцуулсан мэрэгжлийн зөвлөл комисс одоо энэ үн цэнийг за мөн одоо насжилтыг тогтоох ийм байдлаар явж байгаа. Энэ хуулинд бол тодорхой яг өөр зохицуулахаар юм заалт бол оруулаагүй. За одонгийн зөвхөн хөдөлгөх шин хөцөсөг